Та мэдэх үү? Дэлхий дээр хэнээр ч заалгаагүй интернет ашиглаж сурсан өсвөр насны хамгийн олон хүүхдүүд Монголд байдаг гэдгийг. Таны хүүхдийг танаас илүү цахим орчин хүмүүжүүлж байгаа гэдгийг. Цахим орчинд таны хүүхэд танаас илүү ажиллаж чаддаг гэдгийг та мэдэх үү? Нийт хүүхдүүдийн 3-ны 2 нь хоёроос илүү аккаунттай гэдгийг. Таны хүүхэд ч бас таны мэдэхгүй дахиад өөр Facebook хаягтай гэдгийг. Тэр хаягаараа насны хязгаарын тухай мэдлэлгүйгээр сөрөг мэдээллүүдийг өдөр бүр уншиж, сонсож үзэж байгаа гэдгийг. Магадгүй таны share лсэн бүх зүйлийг тэд харж байгаа гэдгийг, таны бичсэн сөрөг comment бүрийг тэд уншиж суугаа гэдгийг та мэдэх үү? Та мэдэх үү? Цахим орчныг ашиглан өдөр бүр гэмт хэрэг гарч байгаа гэдгийг. Багагүй хэсэг нь хүүхдийн хүчирхийллийн хэрэг байгаа гэдгийг. Та мэдэх үү? Цахим орчны хамаарлалаас хүүхдээ хэрхэн хамгаалах ёстой гэдгийг. Та хүүхдүүдээсээ илүү цахим орчны тухай мэдлэгтэй байх ёстой гэдгийг. Хооллоод хувцаслаад байвал хүүхэд өөрөө өсөөд хүмүүждэггүй гэдгийг та мэдж байгаа. Та бас мэднэ. Цахим орчин биш, та хүүхдээ хүмүүжүүлэх ёстой гэдгийг. Тиймээс хүүхдүүдийнхээ төлөө бурууг бүү түгээгээрэй.